Батмөрөө. Аа, дарга. Энэ ажил дээр байгаа хүн байгууллагад байна. Харин тийм ээ. Энэ жижүүр хав. Энэ манай чайз. Түрүүн байсан. Энэ байгууллагын энэ цэвэрлэгч нар хаав. Түрүүн байсан. Одоо хайц. Чи бүгдийг халдсан юм уу? Чи бүгдийг хөөцсөн юм уу? Та нар намайг энэ нэг компанид шинээр захирал болсон, дарга болсныг мэдэж байна уу? Мэдэж байгаа. Эсвэл элэг бариад байна уу? Үгүй яалаа гэж. Элгээ минь барих гээд байна уу? Үгүй үгүй үгүй. Энэ манай чиг ажлыг хийх. Би одоохон дуудаад авчираад Энэ манайч дээр байдаг энэ хоёр дэлгэцийг, энэ хяналтыг би өрөөндөө нэгийг тавьчихсан байгаа шүү. За, дарга. Ойлгож байгаа биз? Ойлголоо, дарга. Энэ байгууллагаар хэн орж гэн, хэн гарч гэн, би бүгдийг харж байгаа. За, дарга. Ажлаа хийвэл чадаад, чадахгүй бол ажлаас нь зайлуул. Чи өөрөө ч бас зайлахад ойрхон байгаа шүү. Ойлголоо, дарга. Лавгаа! Хай, харуул лавгаа гарсан хүн байна уу? Хай! Адтай голтой энэ байгууллага дотор ер нь байна уу? Байна, байна, байна. За, яасан бэ хоёр? Байна. Энэ хажуу тийш ерөөсөө ойрхон гэр лүүгээ нэг ороод ирэхээ хооронд л бөөн юм болчих юм а та. Та ер нь яах гээд байна? Би ч одоо ээлжнээс бууж байгаа. Дараагийн ээлжний манаас одоо харуул ирж байгаа шүү дээ. Ажлынхаа байран дээр бай л та. Танаас бол би загнуулж байна. Эндээ суу л даа. Би байж лээ шүү дээ та. Хэнд загнаад хэн юу болоод байгаа юм? Тэгэхгүй яах юм? Шинээр ирсэн дарга сая. Ястат аймаар ааштай хүн байна. Миний толгойг хивчэнгээ аллаа. Юу гэнэ? Тэ. Шинээр дарга ирсэн юм уу? Оо, одоо бүр энийгээ мэддэг юм уу? Шинээр дарга ирээд 3 хонож байна. Би чи 24 цаг нэг бүтэн өдөр жижиг утгаараа 48 цаг 2 өдөр амардаг хүн шүү дээ. Гэхдээ намайг амарч байгаа хооронд тэгвэл шинэ дарга ирсэн юм уу? Хамт олноосоо мэдээлэл авч л та. Энэ байгууллага шинээр хүн ирсэн үү, барьсан уу гэд ямар ч мэдээлэлгүй тэгэл гэр лүүгээ хоол цай гээд гүйгээд ажил бол ажил. Аа. Одоо эндээс тэгээд биш энэ дэлгэцний нэг нь дарга өрөөндөө оруулсан гэж шүү. За, тийм байх аа хөөе. Гэхдээ энд чи уул нэг хоёр дэлгэц хараад байдаг ус бүр нэг хяналтын дэлгэц байхгүй болсон. Э, тэгээд одоо энүүгээр энэ хяналтын камераар ингээд бүгдээр нь байгаа. Дарга тэр хараал байж байгаа шүү. Бид нарыг бүгдийг харж чаддаг байх нэ. Шинэ дарга бас айхтар хүн ирсэн байх шүү. Манай хуучин дарга чи бүр ямар хүн байлаа да. Мундаг хүн. Дээшээ дэвшээд явсан. Тэгс. Дахиад бас айхтар хүн ирж дээ. Тэгэлгүй яах вэ? Энэ шал завхай энэ хорлоо хайч ба цэвэрлэгч. Хорлоо байна уу хойш? Энэ ажлаа хийцгээе тамнэ. Хорлоо. За, ямар ч байсан тэгвэл шинэ даргыг ирэхэд ажлаа ер нь яг яаж хийдгээ яруу тоод харуулнаа хөө. Нэг хяналтын дэлгэц аваа явчих. Тийм байна. Тийм байна. Одоо би өрөө рүүгээ орлоо. Тэгээд залгая. Хой! Хаачих уу чи ч одоо? Оръё. Чи наа чи энэ харуул сууч энэ бүхэл бүтэн. Ийшээ гулжаач. Ямар айхтар хүн бэ хөөе? Энэ харуул яах нь вэ гэсэн байртай айгүй их сөрхий ингээд юу ч дуугарахгүй байсан бас нэг худлаа нэг хяналтын дэлгэц ирж харчаад ямар хэрэг дуртай хүн бэ чи ч одоо аа? Яасан хэрэг дуртай новш вэ? Аятайхан байгаарай хөө. Албан газрын дотоод хэрэгт хамаагүй оролцоод байхгүй шүү чи. Гар. Та хэзээ ирж байгаа? Юу? Та хэзээ ирж байгаа? Миний хэзээ ирэх ер нь чамд ямар хамаа байна аа? Чи ер нь намайг байцаадаг хэн бэ хөө яа? Харин би чамайг байцаана. Хэнтэй уулзах юм? Яах гэж байгаа юм? Ямар хэргээр явж байгаа юм? Өрөөндөө оръё. Ой ой ой, чи хөөе. Чиний өрөө энд байхгүй. Согтуу юм уу хаашаа? Та энд юу хийдэг? Чамайг харахад юу хийдэг юм шиг байна би? Харуул. Хаанаас хаалгач гэж үг байдгийн шүү залуу минь аа. Бодолтой бай. Надтай аятайхан харьцсан шүү. Би энэ компани захирал нь байна. За, тэгвэл энэ ажлын захирал гэсэн тэр үнэмлэхээ гаргаад ирэхгүй юу та? Өрөөнөөс аваад ирье. Хой хой хой. За, одоо бүр залдиж орох нь аа. Айхтар сэргэлэн толгой. За яасан? Албан газрын үнэлэх бичиг байхгүй юу? Дарга гэдгийг чи юугаар нотлох юм? За, энэ байгууллагын дарга мөн гэсэн тэр албан бичиг хаа байна? Цүнхэндээ орхичих. Чи тэрийг биендээ авч яваад байнга орж гарахдаа үзүүлж явах ёстой. Ойлгож байна уу чи? Өө, бүр тойр хой. Бүр яах нь вэ? Ямар айхтар вэ? Бүр нохой шиг бүр шургалаад орох нэ чи хөөе. Тийм юм байхгүй шүү. Машин барих эрхийн үнэлэх. Чинийх яг муу юм уу? Энэ зурагтайгаа нэг л их адилхан биш л байна даа. Чи энийг хар. Чиний зураг муу юм уу? Мөн шүү дээ. Энэ чинь сахалтай хүн байна хөөе. Сахалтай байхдаа авсан. А тэгвэл сахлаа ургуулчаад ир. Ой, чамайг оруулахгүй шүү. Яах нь вэ хөөе? Оръё гэж байгаа бол чамайг би бүр одоохон шалгаасгах тэгвэл. Үнэхээр чиний зураг мөн үү биш үү? Нааш орчих чи. Ямар айхтар хүн бэ бүр аа? Бүр шууд. Өө. Чи бүр их дайраад орно гинэ хөө аа? Энэ зурган дээр харах юм бол нэлээ айхтар ширүүн сахалтай хүн байна. Бас хөмсөг мөмсөг нь бол бүр айхтар хүн байж чи. Чи үнэхээр мөн үү биш үү? Аа? <laughs> Нээрээ. Чи аа? Та дараа нь амаа барив. Харъя. Тэр хяналтын камер руу харуул. Аа, одоо энэ зурагтай нь адилхан байна уу үгүй юу? Энэ чинь бас дараад нь манай дарга шалгадаг юм. Хяналтын камертай адилхан байна уу үгүй юу? Энэ шал өөр байна. Ма, энийг ав. Ойлгосон уу чи? Хүй! Мэдэж Хүй лавга! Хүй! Лавга болтой! Бариад аваа! Болохгүй! Лавга болтой! Яадаг лээ? Лавга! Ноцтой хулгайч байсан байх шүү дээ. Цагдаа, цагдаа! Цагдаа дуудаач ээ та. Би юу гэж цагдаа дуудах юм бэ? Яадаг лээ? Барьчлаа штэ, барьчлаа. Босгоо, босгоо. Яа. Дарга, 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 дарга. Хүү та. Дарга минь. Та бас би хэвтъе. Хүү. Яана. Ёстой уучлаарай. Би таныг үнэндээ мэдэхгүй штэ. Та бид нар нэг ч уулзаж байгаагүй. За яас. Сахал зураад мөн байна уу? Одоо мөн байна. Их адилхан. Босооч. Тэгье дарга. Босооч. Энэ манай харуул уу те? Тийм ээ, би харуул. Та манай дарга уу те? Одоо таньсан уу? Таньсан. Үгүй яах вэ? Бас нэг хүн оруулахгүй хориод байгаа нь бас надад таалагдчихэв. Тэгэхдээ энэ байгууллага дээр ажилладаг улсыг таньж ивэл их сайн шүү. Тийм ээ. Би ер нь таньдаг ажилчтай бол тэгээ зүгээр оруулчихдаг. Тэгэхдээ хааяадаа нөгөө үнэлэх бичиг баримтыг бас шалгадаг юм л даа. Таныг үнэхээр таниагүй учраас бичиг баримт байна уу л гэж шалгаж байгаа юм. Одоо тэгээ сахал зураа танив уу? Одоо таньсан. Одоо бүр хэзээ ч яана арилгаад өгье дарга. За уучлаарай. Хой. Яана ёстой балай юм боллоо дарга. Би зуруулчих, би зуруулчих, би бас зуруулчих. Би зуруулчих яас. Би өөр дээрээ ч бас зурчих юм уу? А зөв. Яг нөө. Иш. Уучлаарай дарга. Ёстой муухай юм боллоо. Дарга адилхан болсон шүү. Адилхан. За. Та тэгээд энэ байгууллагын харуул юм биз дээ? Харуул. Одоо ээлж солигдоод манай дараагийн ээлж ирэх болчихсон юм л даа. Намайг түр зуур сууж байхгүй юу гэх хооронд л нэг гэрээтэй орж. Янз бүрийн хүмүүсийг бас нүүр аман дээр нь ирээч шүү. Үгүй. Гол нь бичиг баримтыг шалгах. Үгүй. Таныг л нөгөө хэгжүүрхэд гин нөгөө таныг л одоо ингээд нааш цаашаа яваад байхаар мөн үү биш үү гээл. Та ажлын байр хайж яваад байхгүй шүү. Ойлгож байгаа биз? Дарга гурвуулаа нэг зураг даруулчих. Гурвуулаа сахалтай юм биш тий. За. Ажлаа хийцгээ. Тэгээ дарга. Уучлаарай дарга. Яа Базарбай. Яа Базарбай. Иш надад олигтой шиг дүрслээд өгөхгүй яасан юм бэ? Юу? Юу хийж вэ лавга? Мэдэхгүй байна. Орж ирэнгүүтээ юунд орилж бахирсан юм бэ? Бариад ав наадах чинь мөн гэж байгаа юм шиг барьж аваад тонгороод би ч одоо бүр Тэгэхгүй яах юм? За лавга. Одоо чи бид нар ажилгүй болсон. Чамаас бол би ажилгүй болж байна. Үгүй, харин чи гайгүй хүн шиг санагдлаа. Одоо тэгэхдээ надад ямар ч байсан учрыг хэлээд өгөөрэй. Тайлбарлаад. Орж хоёлаа уучлал гуйя. Э, арай сулуухан ингээ орч болохгүй байхаа. Э, өвдөг сөгдөөд гуй. Энэ ажлын байраа хаяж болохгүй. Яана. Та явж ажлаа хийхгүй юм. Тэгээ одоохоо. Энэ байгууллагын хоолны гэр яагаад ажиллахгүй байгаа? Дарга, нөгөө мэргэжлийн хяналт хаач яваад өгсөн шүү дээ. Одоо яа. Тэгээд ажилчид нь муу болохоор тэгж байгаа юм. За. Ойлгож байгаа биз? Өдрийн цагаа гадуур хоол идэх хэдүүлээ. Дарга, би Үгүй, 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 үгүй. Дарга, Би гарчаад ирье. Үгүй, манай төвлийн эзэн ирсэн байгаа. Энэ хүн энд яг арын байшин маш ойрхон. Манайд одоо Тэгэж тоног хоол айл хүндрүүлэхгүй. Бүр гургалдаа элэг бөөр тэгэл загас өчнөө олон юм бүр хөдөөнөөс хүрээд ирсэн байгаа. Загас. Загас Танайд загас байгаа юм. байгаа. Бүр хөдөөний загас. Би ч одоо загасанд дуртай хүн шүү дээ. Хүү, тийм үү, дарга. Танайх хол уу? Хол биш, ерөөсөө ойрхон. Гараал манай Яг ар талын байр. юу? Манай байгууллагын ар талын байр. Олоход бүр амархан, ямар сайндаа бүр хүмүүс тэгж ярьдаг юм хөө. Давхиад очиход цаажгүй хаалга малчин танайх, дэлхийд ганцхан цуургагүй сэтгэл малчин танайх гэдэг шиг манай гэр чинь бүр нэг хаалгууд нь цоожгүй. Хараас алдашгүй. Эхнэр маань одоо Танайхыг айхтар хүндрүүлчихгүй байгаа. Үгүй, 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 үгүй. Харин таныг л өнөөдөр би Та тэгвэл нэг жоох юм бэлдчих. За, баярлалаа. Би яваад очъё. Чи цуг явах юм уу? Гү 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 дарга, би ажлаа хийгээд байж. Тэгсэн дээр. Тэгээ тэгээ. Та бэлдчихээд надад хэлээрэй. Цоожгүй хаалгастай дарга. Нэг давхарт ерөөсөө арын байшин. Ойрхон эддээний загас байгаа. Загас байх юм уу? Байгаа, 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 байгаа. Би чи загасанд нугасгүй. За, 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 за. За, тэгээд. За, яг уу. Одоо нөгөө дараагийн ээлжний харуул хүрээд ирнэ. Би очиод тэр загас магсаа бэлдээ байж. Бушуухан баха чан загсаа чан заяа. Би энэ ажлыг чинь хийгээд байж. За, баярлалаа. Чи намайг даргад хэлээрээ сайн ажилладаг гэж хэлээрэй. Миний тухай яриарай, лавга гуйж шүү. Намайг сайн яриарай. Ханиа. За. Болчлоо шүү, ханиа. Лавгаа. За, за болсон уу? За, ямар За, зүйтэй хамаг юм гол. За зүйтэй даргыг орж ирлээ. Орж ирэнгүүт нь ийшээ хоймортой суулгана. За. Ээ, за загсыг чи ер нь нөгөө хүндтэй хүн лүүгээ хандуулна шүү дээ. Оо, тийм. Толгойг нь ингээ дарга лугаа. За, Сандал. за, за. За даргыгаа энэ дээр суулгах чинь. За ингээд За, дарга руу толгой нь хандаа байж. байгаа. За болж мах чандсан. Хүү. За би бүр ингэсэн. Яасан? Бүр сандраад Аа. бантахдаа аваачаад даргад юу гэж хэлсэн гээш. За дарга минь, та яваад оч. Давхиад очиход цоожгүй хаалга малчин танайх, дэлхийд ганцхан цуургагүй сэтгэл малчин танайх гэдэг шиг манайх цоожгүй хаалгатай гэж бүр баах юм солиоцсон. Үгүй нэр. Одоо ханиа. Байгаагаараа байхад яадаг юм те? Хаалганы цаана гарчээ. Энэ цоожийг мултлаад авъя. За, за, за. Тэгэхгүй бол даргад худлаа ярьсан болно шүү дээ. Нааш нь татаач. Аа. За. Мөнгөнад бүр яарад. За. Цаанаас нь тулж байгаарай, ханиа. За. Хотоох. Э. Ээ. За ямар ч байсан их гайгүй дарга байсан шүү хой. За, ашгүй дээ хөө. Хээ. За ингээд цоож авчлаа. Ямар ч байсан даргыг ирэхэд худлаа ярьсангүй хой. За Хаалгаа онгойлгодохдоо юу яриад байгаа юм бэ? Нааша ороод ир одоо. Онгойхгүй ээ штэ, чи ирээд хараатгал та. Үгүй яагаад маялаад байгаа юм бэ чи ч одоо? Үгүй юу Нааш татаад болохгүй ээ штэ чи. Хүүш. Чи яаваа хой? Хүүш. Хой. Үгүй чи. Яаж Яа, байна онгойно уу? Пүү. За ханиа болохоо байлаа. Өнөө цоожныхоо хэлийг ингэж хийгээд цоожлоод голын сугалаа авчижээ. Үе, Бадраа одоо тэгээ яах юм бэ? За болоосаа. Нөө хажуугийн орцонд байдаг нэг энэ цоож янзалдаг хүнийг дуудаад аваад ирээ. Аа, уу? За. За хурдлаарай. Хүү. Ингэж бодлох гэж. Яаж хаалга нь билээ? Аа, эхний хаалга. За. Хэн бэ? Сайн байна уу? Сайн байна уу? Дарга нь байна. Э, за дарга. Э, та доошоо тонгоо дарга. Тонгоо, тонгоо. Э, за харж байна дарга. Танд би хэлээ үсттэй. Давхиад очиход цоожгүй хаалга малчин танайх гэдэг шиг манайх цоожгүй шүү дээ. Яг хэлсэн байгаа. Нээрээ тийм байх шүү. За, за дарга. Нэг юм боллоо. Яасныг бүү мэдэ. Гэв гэнэт энэ хаалга онгойхоо болиод гацчихлаа. Тэгтээ санаа зоволтгүй дарга манай эхнэр энэ хажуу талын орц руу нөгөө цоож янзалдаг, хаалга янзалдаг хүн лүү явсан. Одоохон хүрээд ирнэ шүү дарга санаа зоволтгүй. Тэгвэл юу гэх вэ? Үгүй юу. Байж. Би танд бэлдсэн юмаа харуулъя. Хой. Харуулъя. За харж байна уу энэ? Жимс ногоо. Хоолны дараа идэн шүү дээ дарга. За энд харж байна уу? Дарга тонгой. Харж байна уу? Ургалдаа, элэг бөөр, чансан мах. За хамгийн гол юм. За энэ. За харж байна уу? Тонгойгоо хараарай дарга. Харж байна. Загас. За ингээд тань руу хандуулаад толгойг нь тань руу хандуулаад сэрэн дээрээ тавьчих. Айл орж ирсэн хүн байна дарга. За нэг шил татчих. Хоёр одоох зүгээр цагийг үр бүтээлтэй өнгөрүүлнэ ах ба дарга. Шгөр та бас ингээ яваад ирдэг бас үнэхээр сайн хүн юм аах. За дарга танд энийг. За наадах чинь одоо яаж авдаг? За нэг сэрчин мөргөчий дөө. За тий. За та манай гэрт нэг морилж ирсэн байна, нэг үг хэлчихгүй юу? Хундагны үг. За. Энэ таны барьж байгаа хундагыг би барьж шүү. Энэ баруун гартаа бариад зогсож байна. За тэгээд өнөөдөр бас тонгой таны нүүр харагдахгүй байна. За тэгээд өнөөдөр харуулындаа ирлээ. Танай гэр бүлд одоо шинэ сар гарах гэж байна. Тий. Аз жаргал, эрүүл энх хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Их гоё үг хэллээ. Баярлалаа. За та одоо ерөөлийн хундаг хэлсэн чинь тогтооно үстэй дарга. За хуруул ороод байдаг даа. За. За. Таны өмнөөс би тогтоочихъё. Тэг. Та яг ингээ мэдрээрээ за юу. Чанга орж байна. За таныг ууцсан юм чинь би яаж уухгүй байх вэ? Би тогтооё. Аа, за дараагийнх нь хундагалаа тавьчих. Ханиа. Хөө. Нөө засварчин чинь нэг хаалга янзалчхаад удахгүй хүрээд ирье гэнэ. Хөө ямар балай юм бэ хөө. Сайн байна уу? За дараа удахгүй ирнэ гэж шүү. Энэ хүн хэн бэ? Зүгээр. Удахгүй ирнэ. Энэ хүн хэн бэ? Манай эхнэр танилцсан. Тийм байна. Сайн байна уу та? Сайн байна уу та? Хамгийн эхнэр ханд байна. А би Баттулга гэж хүн байгаа. Сайн байна уу? Танилцсандаа таатай байна. Над Одоо удахгүй засварч ирээд зүгээр санаа зоволтгүй. Дарга тонгой харагдахгүй байна. Хөөрхий яг л байна даа. За би танд нөгөө дуртай загасны чинь нүдийг эхлээд өргөн барья. Дарга Хамгийн би гяс яваа. хүндтэй хүндээ нөгөө нүдийг барьдаг шүү дээ. За мөн гараад ирлээ. За дарга энэ тэр том загасны нүд. За дарга минь та маш өндөр дээрээс алсын хараатай энэ компаниа удирдаж яваарай. За нүдийг аваад ич амдаа чөө дарга. За араас нь Сайхан алдагджээ. Хоёр хэм, хоёр дахь юм. За За сэрж мөргөчөндөө. За би танд одоо би юу хэлье. За ингээд үнэхээр та бол сайн дарга байна хөө. Өчүүхэн мөө манаач харуул манай гэрт морилон хүрч ирсэн. Ингээд би танд маш их талархаж байна. Хоёулаа он удаан жил үүрд хамт ажиллаж байхын төлөө энэ хэмийг өргөё. За. Ерөөл бат сайхан орж гээ. За таны өмнөөс тогтоочих уу? Тэг. За. За одоо та ууцсан чинь би яаж уухгүй байх вэ хөө? Тэг. За дарга хажуу байдлаа санал аваад ирлээ. Та сайхан гэртээ байгаа юм шиг тухлаа суучих. Э за. Манай хань шүү дээ. Манай хань дарга өө сайхан сууж аваад. Гэртээ Гэртээ байгаа юм шиг тухтаа байгаарэ. За удахгүй за. Таахан тааваараа. За одоо манай эхнэр ая дуу дугуйраны хундаг ханиа. Аа. Даргад нэг сайхан дуу дуулаад өгөө. Өө тэгэлгүй яах вэ дарга минь тандаа зориулаад ая дууны мэндчилгээ дэвшүүлье. Дарга. Арал үгүй тэргээрээ аргал түүх санаатай юу ажгар тажгар байж чи надтай суух санаатай юу. Арал үгүй тэргээрээ аргал түүх санаатай би ажгар тажгар биедэж чамтай суух санаатай. Ямар гоё дуулна вэ дарга минь. Хэн бэ? Аа? Энэ хэн дуулаад байна? Хаалгаа хай. На хаалгаа онгойлгоосой энэ. Үгүй яасан бэ тавгаа? Яаж галзуурч байна хөөе чи? Аа? Чи хэнтэй байгаа юм? Би Хаалгаа хай. Сайн байна уу та? Юу чи сайн байна уу гэж чи? Чи намайг юу хийж байгаа юм? Оо, бүр айлын гэрт орцоо, сандал дээр нь сууцсан. Эхнэртээ дуу муу дуулаад хаалгаа тайлчих юм. Хүүе тавгаа. Одоохон орж байгаа та хоёрт Яана. нэгийгээ үзнэ. Үгүй. Үгүй та зүгээр үү? Юу зүгээр үү гэж? Чи харин зүгээр үү? Чи намайг юу хийгээд байгаа юм? Үгүй. Гараад ир хоёр. Хүш. Та хоёр юу хийгээд байгаа юм бэ хөөе? Үгүй та энд байж гисэн шүү дээ. Оо, бүр би одоо очиж очиж гэртээ эрэгтэй хүн оруулчаа манай эхнэртэй хамт дуулаа байж гисэн үү? Гайгүй. За би одоохон цонхоороо орно. Цонхоороо орохоор та хоёр яах гэж харнаа хөө. Ямар муухай амьтан бэ энэ ч одоо? Хэн бэ? Даргаа уучлаарай манай хүн ингэж. Юу болчих вэ? Аа? Цонхоо хагарсан үгүй юу? Үгүй чи. Танайх чинь эд давхар билээ? Нэг давхар. Яана уучлаарай дарга. Манай нөхөр ууж чаддаггүй маа чаавас хөөрхий. Үгүй сая нэг хоёр л татах шиг болсон юм. Үгүй харин тийм ээ ууж чаддаггүй юм шиг. Би би. Хаалгаа тайл юу гэнэ вэ? Та битгий буруугаар ойлгоорой дарга минь. Ханиа хүүе ханиа. Зүгээр үү миний хань? Яста нэг мэдсэн чинь юу вэ? Шил толь хагараал нэг мэдсэн чинь модны мөчөр дээр шувуу шиг юм сууж штэ. Гэнэт л ухаан орлоо. За дарга минь. Яста уучлаарай. Та Би ч бүр хааяа ингэ солиордог хүн бай. Та чинь нэг бол албан газар руу сахал ам зураад оруулахгүй. Нөгөө бол гэрийнхээ үүдэнд ирчээд эхнэртэйгээ хардаад оруулахгүй. Харин тийм ээ. Түрүү тантай уулзаад айсантай болоод нэг 2 3 татцсан байсан юм аа. Тэгээ тэрэн дээр дэвсгэр болоод л сая бүр юу болов эхнэртэйгээ би суугаад удаагүй байгаа юм л даа. Тэгээд нэг хүн гоё дуулаад унахаар л бүр гайхгүй юу. Ер нь бол тань шиг үнэнч нохой шиг хүмүүс надад хэрэгтэй. Хүн оруулдаггүй. Би ч бол ажлаа бол яг л яасан шүү дээ. Та чинь 24 цаг гараад 48 цаг амарна. Сайхан амраад ажил дээр уулз. За баярлалаа дарга нар. Баярлалаа, дарга. Та юм хум идэж ууж болсон уу хөө? Яана. А тий нэр хомхой долоох амаа сайн арчаарай. Идлээ. Баярлалаа. Сайхан цадлаа. За. Дараа ирж нэг цадлаа гургалдаа идье. За тэгээрэй хөө дарга. Баярлалаа дарга болгоомжтой яваарай. Яа. Өвчтэй амьтан бэ чи чи одоо. Яста бүр солиорч өглөө. Юу болов? Гэв гэнэт л чамайг хардаа л давхцсан. Чи чинь нэг мэдсэн чи эрэгтэй хүн суулгацсан дуу дуулаад л манай дарга ямар сайн хүн гэж бодож байна. Сая юу гэж хэлэв? Намайг чи бол төрд хэрэгтэй зайран байна л гэж байгаа биз дээ. Харин тийм ээ. За энэ компанийнхаа төлөө, энэ даргынхаа төлөө ёстой нэг үнэнчээр ажиллана аа. Тэгэлгүй яах вэ хөө. Гэхдээ даргыг одоо гэртээ оруулж чадахгүй. Энэ одоо яагаад болохгүй байсан гэдэг байгаа юм бэ? Хүй. Хүүш. Аа? Үгүй чи нэг олигтойхон шиг өшиглөөл цохиод ороод ирэх юм Би чинь одоо. яаж мэддгийг чи өөрөө л тэгэл Дарга! гэхэд солиороод Баллаа юм аа. За загсан дуртай гэсэн. Ямар ч байсан энэ загсыг аваач хойноос нь олж идүүлье. Юу ч хийдэг. Хаалга онгойлгоо хөө. За хөө. Хөөрхий. Сайн хүн байгаа маа хөө. Дарга! Дарга!.